хурлаа. Ажилгүйд ядуурл дээцхтэй туллаа. Үний өсөлт аимшигтай боллоо. Тэгээ энэний бас засад залруулах гэж орж ирж байгаа бас сайн хуулийг бол сайн хууль гэж хэлнэ. Энэ бол сайн санаачлах. Өнөөдөр төр өнөөдөр хувийн хвчлээ хүндлэхгүй, хувийн хвчлээ ирсэн ойшоохгүйгээс болж энэ хүнд үйд бол хувийн хвчлийнхний урам зориг хамгийн хугарсан. Энийг засгаж залруулах гэж орж ирж байгаа. Энэ хуулийн үжил баримтлын үндэс нь бол үндсэн хуулийн 5-4 буюу төр нь улсын эдийн засгийн аюулгүй байдлын төлөө эдийн засгийг зохицуулна гэж заасан байгаа шүү. Энэ зохицуулт руу анхудаа орох гэж оролдож байгаа юм байна гэж бодож байна. Миний асуулт. За үнэ зөв зөв. Барих шилжүүлэх тал дээр 25.5 их найдыг бид зацсан. Энэ хууль гарснаас хойш 10 оноос хойш. 8.9 тэрбум доллар үр дүнгүй байгаа уу? Энийг үр дүнтэй болгохын тулд хамгийн түрүүний анхаарах зүйл бол төрийн хвчлийнх нь төрийнхэн хувийн хвчлийнхэнтэй энэ тэнцвэр түншлэх ёстой. Энэ заалтыг би эндээс олохгүй. Хувийн хвчлийнхэнтэй яг хилцээрийн ширээн түншилж байгаа заалтууд нь аль аль вэ? Худалдаа ажилтнуудын танхим, ажил олж эзэдэх холбоотой яг яаж түншилж байгаа вэ? Тэгэхгүй бас л дахиад төр 2.5 их найдыгаа зарцуулах эрх мэдлээ энэ дээр баталгаажуулаад байгаа юм биш үү? Асуулт нэг. Та нар барих шилжүүлэхээс бусад концессийн төслүүд нь бол маш удаан хэрэгжихгүй байгаа. Маш муу байгаа. Шалтгаан нь гэсэн орон нутгийн байгууллага иргэдээс холбогдох зөвшөөрөл олохгүй байгаа л гэж байгаа. Орон нутгийн байгууллага иргэдтэйгээ яаж холбогдож ярьж яаж одоо зохицуулт хийж байгаа вэ гэдэг энэ дээр тодруулж өгөөч. Энэ заалт энэ дээр байхгүй байна. Орон нутгийнхантай яаж зохицож ойлголцож байгаа вэ? Тэр заалтыг надад тодорхой хэлж өгөөч. Нэгдүгээр асуулт. Хоёрдугаар. Эцсийн дүндээ энэ хиний мөнгөөр хинт хинээр байгуул зохион байгуулалт хийх гээд байгаа вэ гэдгээ мартаж болохгүй. Энэ төрийн мөнгөөр төр өөртөө төр өөрөө зохион байгуулалт хийх гээгүй шүү дээ. Ард иргэдэд ард иргэдийн мөнгөөр хувийн хвчлийнхээр зохион байгуулалт хийх гэж байгаа. Тэдний оролцоо хаана байгаа вэ? Түншлэл гэдэг бол оролцоо. Тэр заалтуудыг надад нэг зааж өгөөч. Хоёрдугаар асуулт. 5.17-оос 19.6 хүртэл 14 заалтад төслийн урдчилсан үнэлгээ гэдэг нэг үг яваад байгаа. Тэгээ нэр томьёоны тодорхойлолт дээр энэ байхгүй юм шүү. Ерөөсөө тодорхойлоогүй. Тэр би зүгээр таамаглахтаа нөгөө preliminary study гэдгийг л тайлбарлах гээд оролдоод байгаа шиг байна. Урдчилсан судалгаагаар яриад байгаа шиг байна. Энийг надад тодруулж өгөөч. Томьёол нь яг юу байгаа юм? Нэр томьёон дээр энэ байхгүй байна. Тэгээ энийг яагаад хэлээд байгаа вэ гэвэл төслийн урдчилсан энэ үнэлгээг энэ судалгааны үед ард иргэд иргэний нийгмийн байгууллага хувийн хвчлийнхэнтэйгээ зөвшөлдсөн үү, ойлголцсон үү, хилэлцсэн үү гэдэг заалт энэ дээр тодорхойгүй байна. Тодорхойлж өгөөч. 3 дугаар асуулт. За үндсэндээ энэ дээр эдийн засгийн яам, сангийн яам хоёрт хоёр бүтэц байгаа тань. Энэ давхардахгүй юу? 8.3, 9.3-ыг үзээрэй. Нэгэн дээр нь эдийн засгийн яамд байна гэсэн, сангийн яамд байна гэсэн. Дээр нэмээд 12.3-т төр хувийн хвчлийн түншлэлийн аж ахуйн тооцоотой байна гэж байгаа. Энэ ашигын төлөө байх юм уу? За, болдын цогцолсоо. А за. За 85. Өөрөө танилцуулаад сангийн яамны төсөв өрнг оруулалтыг хэлцээний дараа дэлгэр зорилт гишүүний асуултанд хариулъя. За урдсан үнэлгээний хувьд бол хуулийн төслийн 19-р зүйлд бид нар тавьж өгсөн урдсан үнэлгээний гол зорилго болохоор нийт одоо нийтийн зорилготой дид хүчит зөвлөлийн төрийн үйлчлэгийн салбарт хэрэгжүүлэх тухайн одоо яам санал гаргахад энэ төсөл нь төрийн үйлчлэгийн түншлэлийн их үүсвэрт оновчтой үгүй эсвэл улсын төсвийн хөрөнгө оруулалтаар хэрэгжүүлэх үү гадаад зээл тусламжаар хэрэгжүүлэх үү гэдэг их үүсвэрийн оновчтой хуваарлалт хийх ийм үнэлгээ байгаа. Энэ үнэлгээний зохицуулт нь бол төсвийн тухай хууль дээр бас энэ өөрчлөлт нь орон явж байгаа. Тэгэхээр ер нь бол улс яг нийт шаардлагатай төсөл арга хэмжээнүүдийг их үүсвэрийн хувьд эхлээд урдсан үнэлгээ хийж үзээд үүнээсээ яг төр үйлчлэн түншлэлийн их үүсвэрт оновчтой аж хэрэгжүүлэх боломжтой их үүсвэрийн хувьд тохиромжтой гэж үзэх юм бол дараагийн шатны үнэлгээ рүү оруулахаар. За төр үйлчлэн түншлэлийг хөгжүүлэх төв болохоор
олон жилийн урт хугацаанд хэрэгжих төслүүд мэдээж эрсдлийг оновчтой тодорхойлох судалгаа шинжилгээг нарийн хийх тэцүүг боловсруулсан байх шаардлагатай учраас мэрэгжлийн энэ зөвлөх үйлчилгээний төрийн өмчт үйлдвэрийн газар байна. Хуулийн төслийн 12 дугаар зүйлээр төрийн үйлчилгээний түншлэлийн төвийн чиг үүргийг тусгаалan зааж өгсөн. Төвийг болохоор засгийн газрын шийдвэрээр байгуулна. Төвийн ажиллах дүрмийг бас засгийн газар батлана. Тэр төв бол ерөөсөө салбар яамдуудад хувийн хөшөлтэй хамтарч ажиллаад мэрэгжлийн одоо энэ чиглэлийн дэмжлэг үзүүлэх, мөн Монгол улсын төрийн үйлчилгээний түншлэлийн асуудлыг олон улсад сурталчлах, сургалт семинар зохион байгуулах зөвлөх үйлчилгээ үзүүлэх юм байгуулга байна. За орон нутгийн хувьд болохоор 11-р зүйлдээр аймаг нийслэлийн иргэдийн хурал, аймаг нийслэлийн засаг дарга ямар чиг үүрэгтэй оролцохыг зааж өгсөн. Энэ удаагийн хуулийн төслөөр бол консенсус ялгаатай нь орон нутг улс төслийн санал гаргах, урьдчилан үнэлгээ хийх, одоо судалгаа шинжилгээ гэрээ байгуулах, сонгон шалралтын бүх үйл ажиллагаанд оролцоно. Харин дангаараа төрийн үйлчлэн түншлэлийн гэрээ байгуулахыг бол нэгдсэн зохицуулалтаар явуулна гэдгээрээ орон нутг улс дангаараа төрийн үйлчлэн түншлэлийн гэрээ байгуулах боломжгүй байгаа. За ер нь хууль түншлэлтэй холбоотой гэхээр хуулийн төсөл өөрөө бүхэлдөө яг энэ урт хугацаанд төр хувийн хвшилттэй төслүүдэд бэлтгээд хувийн хвшилт санал олгоод тэдний хөрөнгө оруулалтыг татаад урт хугацаанд гэрээ байгуулж ажиллахад чиглэсэн бүхэл залтуудыг зааж өгсөн байгаа. За энэ дээр хуулийн төслийн нэр томьёоны тодорхойлол дээр төрийн үйлчлэн түншлэл гэж юу хэлэхүү. За мөн 18 дугаар зүйл дээр түншлэгч талуудын чиг үүрэг, энэ дээр хувийн хвшлийн түншлэгч ямар чиг үүрэгтэй оролцох уу, төр бас ямар үүрэг хүлээж оролцох уу. За дээрэс нь 22 дугаар зүйл дээр болохоор хувийн хвшил төсөл санаачлах хэрэгтэй байгаа. Нийтийн зорилттой дэд хөтц болон төрийн үйлчлэгийн салбарт хувийн хвшил төсөл санаачилж оролцох эрх нь нээлттэй байгаа. Дөрөв асуулт асуусан шүү дээ. Тодорхойос. За 83. Сангийн яамны хөгжлийн санхүүжилт төрөнг оролтын газрын дарга Чимээ Цөрөн Ганбатар гишүүний асуултанд хариулъя. За эдийн засгийн хөгжлийн яам сангийн яам дээр хоёр бүтц байгаа юм биш үү гэсэн асуултанд хариугъя. Эдийн засгийн хөгжлийн яам дээр бол төрөв хөгжлийн түншлэлийн төв гэж байна. За үүний бол засгийн газар бол байгуулна. Засгийн газар дүрмээр энэ хөгжлийн төвийн дүрмийг нь зохион байгуулна. За гол санаа нь бол энэ төр хөгжлийн түншлэлийн төв дээр гол нь энэ төслүүдийн урьдчилсан үнэлгээх, бүрэн үнэлгээ хийх, ер нь энэ төслөлтэй холбоотой, түншлэлтэй холбоотой бүх одоо арга зүй удирдлага зөвлөгөө өгөх энэ чиглэлийн ажлууд бол өршилж хийгднэ. Сангийн яам дээр бол зөвхөн одоо төсөвтэй холбоотой мөн одоо эрсдлийн үнэлгээтэй холбоотой чиг үүрэг байгаа. Энэ нь бол тусдаа тийм бүтэц буюу байгуулга бол сангийн яам дээр бол байхгүй байна. За төр хувийн хвшил бол түншилж байгаа гол хэлбэр зохицуулт нь бол гэрээ байна. За гэрээ нь бол энэ хуулийн 6 дугаар бүлэг бүхэлдээ түншлэлийн бол гэрээ байгаа. За үүнд одоо төр хувийн хвшлийн гэрээнийх нь нөхцөлөө, хугацаа, гэрээ байгуулах нөхцлүүд, нууцлалын асуудал, төлбөрийн асуудал, өөрчлөлт оруулах асуудал, дуусгор болох гэх мэтлэн бүхий л асуудлыг нэг бүлэг болгон 8-9 зүйлээр бол зүйл заалтаар бол гэрээний асуудлыг бол наривчлан зохицуулж өгсөн байгаа. За сайн хүүгийн Ганбатар гишүүн тодруулсан. Энэ их чухал хуйлаа. Энэ гуйх гутамшиг гуйлгуулах гайхамшигчээр төр одоо гуйлгуулсаар байгаад төр анхудаа түншлэлээ одоо бас эргэж харья гэж байна. Тэгэхээр миний асуугаад байгаа зүйл бол иргэний нийгмийн байгууллагуудын оролцоо саналыг авах зөвшөөрөх эсэх талаар ямар зохицуулт байгааг тодорхой зүйл заалтаар надад хэлээд өгөөч л гэж байна. Одоо энэ Эрдэнэ бүрэнгийн захиргааны станд яагаад зогсоод гацаад байгаа вэ гэвэл иргэний нийгмийн байгууллага иргэдээсн саналыг авах зохицуулт механизм дутмаг байна л гэсэн үг. Энэ ч гэсэндээ яагаад хэрэгжихгүй байна гэвэл иргэд тэгээ ойлголцохгүй байна л гэж байгаа. Энэ дээр заалтын заагаад өгөөч. Төрөүний асуултан дээр зөвхөн тодруулахад хууц 6-аас сангийн яамн дээр 1-7 оронтойтой байгуулна. 161.4 сая төгрөгийн жилийн төсөвтэй байна гэд 1-ийн тухай заасан байлаа шүү. Төр хувийн хвшлийн түншлэлийн төв нь болохоор 9 оронтойтой 2.1 тэрбум төгрөгийн төсөвтэй байна гэд тооцоогоо гаргацсан байгаа. Би тэрийг тодруулсан. Тэгэхээр
Дугаар 85. Хууль тогтоомжийн хуулийн шаардлагын дагуу хуулийн төслийг дагаж гарах зардлын тооцооллын судалгааны тайлангаас сая хэлгэшиг боллоо. Тэн дээр бол 83 дээр болохоор сангийн ам одоогийн бүтцэдтэй төр үншлийн түншлийн асуудлыг хариуцсан эртэл төсөвтэй одоо уялдуулах төсвийн эртэл талаас нь тооцох нэгчтэй байна гэдэг нь бол одоогийн бүтцэдтэй зохицуулаад тэр тооцоол бол зардал үр дүнгийн тайлан дээр одоогийн ажиллаж байгаа бүтц орон тоондоо гаргасан тооцоол байгаа. За 93 дээр болохоор эдийн засгийн өвчлөлийн яам дээр бас энэ төр үншлийн түншлийн нэгж газар одоо ч гэсэн бүтцэд нь байгаа. Тэр бүтцийг илүү үүргэжүүлээд хариуцах ажлуудын тодорхойлсон юм заалт байгаа. За ер нь бол энэ хуулийн төслийн 5.1.27 дээр хувийн хвшлийн түншлэгч гэж төрийн түншлэгчийн түншлийн гэрээ байгуулад энэ хууль заасан түншлийн төслийг хэрэгжүүлэх чиг үүрэг бүхий компаний тухай хууль, хөрөнгө оруулалтын тухай хуулийн дагуу үүсгэн байгуулагдсан гадаа дотоодын хөрөнгө оруулалтын тухай хуулийн этгээдийн нэгдлийг хэлнэ гэх. Тэгэхээр иргэд иргэний нийгэмтэй холбож олон нийтээр хэлэлцүүлж энэ олон нийтийн саналыг яаж авах вэ? Сонирхч талуудын саналыг яаж авах вэ гэдэг асуулаар байна. Гурван талт механизм төр гэдээ байдаг шүү дээ. Концесс, төр хувийн хвшлийн түншлэл төр. Ойлгохгүй болохоор 85. За хуулийн төслийн 23 дээр бид нэр энэ төр үйлчлийн түншлэлээр хэрэгжүүлэх төслүүдийг яг урт хугацаанд хэрэгжих бүрэн шинжилгээ хийх байгаа. Энэ бүрэн шинжилгээний төслийн багийн бүрэлдэхүүнд 30-аас доошгүй хувь нь хүндлэнгийн хараат тус шинжээчд буюу олон нийтийн оролцоог хангаж ажиллахаар зааж өгсөн. Дээрээс нь хуулийн төслийн 8 дугаар зүйл дээр ил тод нээлттэй байдал дээр бол төр үйлчлийн түншлэлийн бүх үйл ажиллагаа олон нийтэд нээлттэй ил тод байхаар зохицуулж өгсөн байгаа. За зочид танилцууд нэг ялангуяа нийтийн ашигын хүндсэн асуудал нь тэргээд за улсын хурлын гишүүн жаргал тулгын эрдэнэуд Чинбатын ундрамд амьд сүргийн өнөр болон нар явуулгаар Сэлэн аймгийн ерхий уулсрын 1-р сургуулийн 1971 оны төгсөлтийн төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Өнөөдрийн танилцах аялалд он оны төгсөгчдийн уулзалт болж байна. Тэгээд багийн найзууд бие биенээ хөгжүүлж хамтран бүтээлцэн байдаг. Найзууд хожим амьдралын өөр өөр зам хүн одог ч гэсэн нэг сэтгэлдээ нэг нэгнээ тээсэр байдаг. Та бүхэнд эргэн учирсан энэ үчид дурсаж инээдхөр дурсамжаар дөрөн өнгөрүүлэхийг хүсэрэё. За одоо хэн асуулт асуулаа? За жохлон сайд, болдын жохлон сайд. За сая Хамбатар гишүүн их зөв өнцөг хөндлөө. Одоо энэ хууль маань өөрөө бол анхдагч хууль. За айлуулах одоо түншлэгч талуудын эрх ашигийг одоо хамгаалах, за нийцүүлэх, за ялангуяа одоо бэлтгэл ажил хангах бүрэн шинжилгээ хийх явцтай. За таны саяхан хэлдэг бол шууд одоо нөлөөлөлд автсан иргэд нутгийн одоо бусад оршин суугч нарын саналыг яаж одоо эрх ашиг нийцүүлж оруулах вэ? За тэднийг оруулснаар одоо тухайн бизнесийн үйл ажиллагаа нь гэрээн заасан үйл ажиллагаа нь урт хугацаанд яавал одоо доктортой хамгаалалттай явах вэ гэдгийг санаалда. Тэгээ тэрийг одоо санал асуулга авах, харилцан ойлголцох энэ процессыудыг одоо хуульд хэлцэг явцтай өшөө их одоо бүгдээрээ ярилцж хагаад ямар байдлаар яаж оруулбол одоо зөв зохицуулт болох уу энэ дээр анхаарья. Тэгээ саналыг дэмжиж байна. За ойлголоо одоо. Заяндан бүлийн баатруулыг шүү асуулт сууна.